Урдшин хоног төрүүлсэн бүсгүй дээлний тасархай бэтүү будагджээ. Урд нэг аянчин бүсгүй зам дарсан нэгэн айлд хоног төрүүлж игнэ. Тэр айлын гэрийн эзэн нь зарим хүн байсан юмсанч. Бүсгүй тэдний хоногтон 3 чун өөрлөө нь асаж байна гэж зүүдэлжээ. Өглөөс ирээд зүүдэн гэрийн эздэд ярьж өгөхөд гэрийн эзэгтэй бөөх бах ямар хаймар зүүд вэ? Муу ёрын зүүд байна та. Чонын хоол болох үйтэй гэж эхэл сэжиглэнгүй уулгалдаж. Харин гэрийн эзэн эхнэрийн зандран яасан муухай бэлэггүй амтай юм ярина байж. Хүний зүүдийг тайлж чадахгүй бол дугуул байхад яадаг юм гэж. Бүсгүй аян замдан цааш өргөжлүүлэхээр айлаас мордсны дараа гэрийн эзэн эхнэртэй энэ бүсгүйд зүүдлэгдсэн 3 чон бол хожимын сайхан өдрүүдэд 3 сайхан хүү болон мэдлэх ёстой үрсэн байсан юм. Тэр сайхан бэлэгтэй зүүдийг нь чи буруугаар тайлаад уруулж орхилоо доо. Одоо энэ бүсгүйд юу тохиолдохыг би эс мэднэ хэмээн эхэл санаа зовсон байдалтай хэлсэн гэнэ. Маргааш өглөө гэрийн эзэн босоод тэр хол дүнсийг хойд уулын ингэрд олон шоу эргэлдгийг харжээ. Муу совин татсан зарин морин унан давхисаар олон элэ хэрэг эргэлзсэн газар очиход чонд бариулсан хүний биеийн сэг байхыг харж гин. Сэг дээр урд шөнө хоног төрүүлсэн бүсгүй дээлэн тасархай болон боодолтой баатан цусан тутгалдан хаасаагүй тасарсан байхыг олж харжээ. Энэ үлгэрийг эмээ маань надад ярьж өгдөг юм. Зүүдээ хамаагүй хүнд битгий ярьж ивэ. Зүүд тайлж мэдэхгүй хүн сайныг зөвлөнсөн зүүдийг оруулж муу зүг рүү эргүүлдэг юм. Хэн нэгэн хамгийн дөрөнд чамд зүүдэн ярьж өгвөл сайн гэж тайлж өгж байгаарай. Тэгвэл ямар ч муу зөгнөлийн зүүд зөөлөрдөг юм. Хатуу зүүдийг зөөллөж сайн тал руу нь эргүүлж өгөх нь том буян шүү гэж загтаг байж билээ. Зүүдэн хүнд ярьж өгж болдгүй учир энэ буйцаа.